Энэ малын тоотлогоо албан дотрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль орж ижээ. За тэгэхээр өнөөдөр энэ малын тоотлогоо албан дотрын тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш бол 1 жил болж байна. Энэ 0-оос 2000 төгрөгөөр тухайн сум оронтгийн хурал тогтоох одоо эрхтэйгээр энэ хуулийг бол бид анх жилийн өмнө баталж ирсэн. За гэтэл одоо бол энэ газар тариалангийн бүс нутагт 0-оос 2000 байгааг буюу дээд хязгаарыг нь 10000 болгох нь одоо хуулийн төсөл бол орж ирж байна. Тэгэхээр би нэгдүгээрт одоо энэ шинжилгээний үндэс болоод энэ тооцоо судалгааны асуудал бол хамгийн чухал гэж хараад байгаа юм л. Тэгэхээр би яг өнөөдрийн энэ цаг мөчтөөр энэ малын хуулийн татврыг, малын тоо толгойн татврыг тэр дундад дээд хэмжээ хязгаарыг нь нэмэгдүүлж байгаа асуудал бол би буруу гэж хараад байгаа. Яг өнөөдрийн цаг үе дээр. Өнөөдөр малын чухал хөгжил өөрө хүндхэн байгаад байгаа. Малчтын амьдрал өөрө хүндхэн байгаад байгаа. Хил гайл өөрө энэ 2-3 жилийн хугацаанд хаагдсан. Малын гаралтай түүхий бүтээгдэхүүн, мал мах, арьшир, ноосноол үргээд бүхэл одоо малчтын үйлдвэрж байгаа бүтээгдэхүүн гадаа зах зээлд болоод дотооддоо борлуулагдах нөхцөл байдал бол хүндхэн байгаад байгаа. Амжиргаа орлогын түвшин хүндхэн байна. Малчтын амьдрал бас тийм санг байгаа. Тэгэхээр яг энэ цаг үе дээр бид нар бас нэг талдаа ингээд нэг ачаа дарамт болж байгаа, ачааны хүндийг нь өгөрч байгаа энэ малчтын нуруунд дээр дахиад нэг юм дарамт гэдэг юм уу, эсвэл одоо сэтгэл зүйн ачааллыг бий болгоод байх ямар ч шаардлага байхгүй гэж харж байгаа. А хоёрт өнөөдөр бид нар эдийн засгийн аргаар, төсөв санхүүгийн аргаар, татврын аргаар энэ нэг салбараа босгох гээд нөгөө салбараа нураах гээд байгаа энэ бодлого бол бас буруу гэж харагдаж байна. Тэгэхээр мэдээж бид нар энэ бодлого гаргах гэж байгаа бол татвар тавих гэж байгаа бол тооцоо судалгаа шинжилгээ хааны үндэслэл бол нэгдүгээр төрийн чухал байх ёстой асуудал аа. Нэгдүгээр чухал байх ёстой асуудал. За хоёрт өнөөдөр малын үлийн татвар бид нар улс орны хэмжээнд Монгол Улсын 330 суманд энэ татварыг тавиад хэрэгжүүлээд дөнгөж 1 жил болж байна. Дөнгөж 1 жил болж байна. Өнөөдөр бид нар малын үлийн татврыг буюу малын тоо толгойн татврыг тухайн мал аж ахуйн салбарынхаа хөгжил зарцуулнаа гэдэг энэ үндэслэл малчид өөрсдөө үүнд ирээдүйнхээ хөгжилтөө энэ мал аж ахуйн салбартаа зориулж бид нар хөрөнгө оруулалт хий гэдэг үндэслэлийн татврыг төлөд байгаа. А гэтэл тэр татврыг өнөөдөр бид нар газар тариаланг хөгжүүлэх үднээс мал аж ахуйн татврыг бол нэмэгдүүлнэ гэж орж ирж байгаа асуудал бол цаг үе нь бол өнөөдөр буруу байна гэж хараад байгаа юм аа. Нэг жилийн дотор хэрэгжилтийн аваад үзэхээр Монгол улсын 330 сумаас дөнгөж 5 сум 2000 төгрөг буюу малын тоо толгойн татврын хамгийн өндөр хэмжээгээр тавьсан байгаа. Тэгэхээр 330 сумаас 5 сум 2000-ыг тавьсан байна гэдэг бол цаашид бид нэр татврыг нэмэгдүүлэх боломж олцох бол байхгүй нэ гэдэг нь харагдаад байгаа байхгүй юу? 10000 боллооч 10000 болгож хөгжүүлэх өндөр болгох тийм одоо сум бол баг гач ирэхгүй байх гэж нэг харагдаад байгаа. Хоёрт гуравт энэ газар тариалангийн бүс нутгийг одоо бид нар ер нь шинжлэх зайлшгүй шаардлагатай юм байна. Өнөөдөр газар тариалангийн бүс нутгийг 6 аймгаар тооцоод аваад үзсэн. За магадгүй нэг одоо 330 сумаас 50-60 сум байгаа даа. Тэгтэл нэг аймаг дээр чишээ болгоод аваад үзэхээр манай Арангай аймгийн 19 сумаас 18 сум 17 сум нь орцсон. 100 гаруй багаас бараг 40 баг нь ингээ орцсон байгаа даа, ихгүй. Тэгэхээр эргээд энэ газар тариалангийн бүс нутгийг шинчилж яг бодитой газар тариаланд тарьж байгаа, хөгжүүлж байгаа энэ газар нутгаа оруулаад магадгүй тэнд арай өөрт бодох байж болно. Тэгийг бол өглөөний шүүж болж байна. А гэтэл огт бараг газар тариалан хөгжөөгөө социализмын үед байсан энэ газар нутгууд дээр энэ 10000 гэдэг энэ бодлогыг хэрэгжүүлэх гэдэг асуудал бол бас учир тутагтай байна. Энэ бол цэвэр малчтын эрх шиг зөргөөрнөлөөлөх, малчтын амжиргаа орлого зөргөөрнөлөөлөх эргээд татврын бодлогоор газар нутгаас нь хөөж магадгүй татвар багтай нөгөө сумд руугаа нүүвч гэсэн одоо цаг үе олсон гэдэг дээр бол цаг үе олсон гэж үзэж байгаа. Бид нар одоо хүнсний хангамж аюулгүй байдлыг бая хэрхэн бүрдүүлэх вэ? Энэ хосуулийн 2 жилийн цаг, ковидын цар тахлын нөхцөл байдал, за одоо энэ дэлхийд дахин төсөөд байгаа хоёр улсын дан тулааны асуудал гэдэг. Хүнсний салбар өөрөө эмзэг байна. Ялангуяа энэ намрын ургацын асуудал дэлхийн нийтээр ямар байх вэ гэдэг төлөв бол тийм сайн харагдахгүй байна. За өнөөдрийн одоо юуны таварын бирж дээр олон улсын зах зээл дээр байгаа буудааны үн $400 гараа явцсан байлээ. За энэ одоо энэнийг одоо төгрөг шилжүүлүүд үзэх юм бол одоо 1.3 сая руу бол одоо Улаанбаатар өнд өгч байна. Тэгэхээр бид нар энэ салбараа анхаарахгүй бол болохгүй нэ гэдэг асуудал баг. За малын тоо толгойн татврын цугласан орлогыг буцаагаад мал аж ахуйн салбарт нь зарцуулах уу юу? Одоо зарцуулт нь бол хэвээрээ байж байгаа. Тэгэхээр газар тариалангийн бүс нутагт
уламжлалт мал аж ахуй эрхэлж байгаа засгийн газрын шийдвэр бол маш тодорхой байгаа шүү дээ. Газар тариалангийн бүс нутагт эрчимцэн мал аж ахуй газар тариалангаа ослуулан хөгжүүлнэ гэж байгаа. За тэгэхээр тоо толгойн дотоодын хуулинд юу засан бэ гэхээр зэрэг малын эрүүл мэнд буюу чанарыг сайжруулахад бэлчээрийн болон газар тариалангийн усан хөдлөлийг нэмэгдүүлэхэд энэ татврыг зарцуулж болно гэж байгаа. Тэгэхээр уламжлалт мал аж ахуйгаа эрчимцэн хэлбэрлүү шилжүүлэхэд тухайн бүс нутгууд маань өөрсдөө татвараа тогтоогоо татвараа одоо газар тариалангийн бүс нутагтаа зохицуулаад сүргийн бүтцэд өөрчлөлт хийвлээ явах боломж нь бол нээлттэй хэвээр байгаа. За тантай нэг зүйл дээр бол санал нэг байна. Одоо Арангай аймгийг та надаас илүү сайн мэдж байгаа. Би ч гэсэн одоо ирж байгаа ургацсан мэдээгээ хараа сууж идэх хүн. Газарт Арангай аймгийн 19 сумын 17 нь одоо яагаад юм одоо тухайн үеийн иргэдийн урлууд нь өөрсдөө шийдээд ийм хүсэлтэйгээр оролцсон юм билээ. Тэгэхээр газар тариалангийн бүс нутгийг эргэж харах, буцааж тогтоох эрх нь бол нээлттэй байгаа. Энэ засгийн газрын шийдвэр дээр тухайн одоо бүс нутаг өөрөө манай хөдөөжихүүн газартаа хамтраад хил хязгаараа тогтоод үндэгээ хийгээд иргэдийн урлаасаа тогтоод нь хүрээтэрүүл засгийн газрын энэ хил хязгаар тогтоох засгийн газрын тогтоолд өөрчлөлт оруулах эрх бол нээлттэй хэвээр байгаа. Тэгэхээр энэ хүнсний аюулгүй байдалтай бол хинч маргаагүй. Тэгэхээр бид нар зүгээр хүнсний аюулгүй байдал гээд газар тариалангийнхаа хамгаалах гэж байгаа гээд мал аж ахуйхаа салбарыг бас нуруугаа дунаасч болохгүй гэж хараад байгаа. А тэгэхээр мал аж ахуйн бүс нутаг дээр энэ одоо юу гэдгийг хууль гарснаар зөрчил үүсэх гэдэг нэг асуудал ярагддаг. А үүнхээр энийг явах гэж байгаа болвол хамгийн түрүүд магадгүй газар тариалангийнхаа бүс нутаг засгийн газараас гаргасан дээр тогтоол дээр энэ бүс нутгийнхаа бүсчлэл дээр бид нэгдүгээр өөрчлөлт гарах хэрэгтэй байна. А хоёрдугаар магадгүй тоо хэмжээ хід байх уу гэдэг асуудлуудыг бол тооцоо судалгаан дээр үнсчиж хийхгүй бол өнөөдөр энэ мал аж ахуйн бүс нутагч нь өөрө хүндрэх эргээд малчтын ирэхэ шиг амжиргаа орлого ажил амьдралд нь сөргөр нөлөөлөхөл зөрчил маргаа үүсгэл ийм л асуудал болох гээд байна. Тэгэхээр эдгээр асуудлуудыг бол хамгийн түрүүнд авч үзэх ёстой л гэдэг байсаар байна.